Монгол Ардын намын 62 гишүүнтэй эдгээр бол том дарангуулгч ганц нам болж хувирч байгаа юм байна. За би бодлогоор хелий. Одоо энэ хэд хөнийн дараа болох гэтээгээр ерөнхийлөгчийн сонгуульд дөрвөн нам нэр дэвшүүлэх хэрэгтэй. Эднэрээр яаж тоглож ийм үү? Ардчилсан намыг засгийн газрын харьяаны бүртгэлийнхээ байгууллагыг оруулаад самруулад өнөөдөр хүртэл ингээд өөч шүш өлчигш болгоод хайж байна. Энийн яаж байгаа вэ гэхээр Ардчилсан нам бол Та на тэр хөрс сүхтэй ч нөрсдгүс тийм хүмүүсие гаргаж чадах чадвартай юм нам унтрас зориуд ингэж энэ намыг болвол хөдлүүлж юм. Хоёр дагаад н хүн намар цэцэд өргөлөөгүүлсэн байна. Би тэгж одоо уньшиж байна. Гурав дагаад Монгол ардын хувьсгалт намыг болвол өөртөө нэгтэх нь техтэй Ганбаатриг л нэр дэвшүүлэхгүй байхын тулд энэ ажлыг хийжээ. Би эндээс нэг дүйлд хийж байгаа. Монгол Ардын Нам намуудын дээр гарч ий. Танай 62 ч бас харахад хэцүү болж дээ чаваас. Таанар биш. Танаа өдөрдох цэвэл нэг өөр хуралдаал засгийн газрыг огцруулаад шин нэм хийдик ийм л болж. Энэ юу гэсэн үү? Монгол Ардын Нам төрийн дээр гарч ий гэсэн. 3 дугаарт. Цис, цис бол яах вэ чаваас? Цис бол Монгол Ардын намынхны махинацд ордог. А ардын намынхны дутуг нь үүсэж хийж чадаагүй юмныхан дутууг нь гүйцэж дунд үрийг нь дүүргэдэг ийм хавсарга маягийн гар хөл маягийн байгууллага болсон бай. Эндээс бас нэг дүн үлд хийж байгаа. Монгол ардын нам Цецин дээр гарчээ. Таньд их олон юмны дээр гарчтэй. Их өндөр дээрээс унахар чинь таргчин хөдөлдөг юм л да. Таньд энэ төрх их яах вэ? Монгол улс улс шиг улс баймаар нэг намын дарангуул байхшгүй. Нэг хүний дарангуул байхшгүй. Энэ зүйлээ ярьж яж энэ юм ярих орон шаал өөр юм яриад их юм. Тэгэхээр Одоо энэ сонгуулийн хууль а хэрэгжүүлээд өвн төвсөн үрэнқийлэгч бол ард түмнээсээ гарсан байсаа. Эргээд ард түмнээрэ дүн тавилах их хэвтэй. Өмнөх хүмүүс нь тийм их хэвтэй байсан. Энэ эрхийг хадгалж үлдэх ёстой. Энэ бол 62 65 та нарыг үүрэг байсан баггүй юу? Энэ нь одоо цаашаа явсаар байгаад эргээд Монголын нийгэмд Монголын хөрөш хороонд буух та ард түмний цус хасгаснаар шийдэгдэхгүй. Ингэж болохгүй шүү.